Дэлхийн 60 орны шилдэг хэрэглээ. Солонгосын алдарт Neoflam брэнд Монголд ирлээ. Төлөгдөхгүй, наалдахгүй гадаргуу. Жигд халах технологи, хөндлөн уур гаргагч, дэвэрдэггүй таг. Neoflam брэндийн нэрийн хуудас юм. TV5 Home Shopping Neoflam брэндийн Монгол дахь цорын ганц албан ёсны хэрэгтэй борлуулагчаар ажиллаж, энэ брэндийн шилдэг сетүүдийг танд танилцуулж байна. Neoflam брэндийн Эколон технологиг бүтээгдэхүүндээ ашигладаг учраас хамгийн шилдэг нь байж чаддаг юм. Эколон технологи нь дээд зэргийн үл наалдах функцтэй өндөр зэрэглэлийн керамик бүрхүүл юм. Энэ бүрхүүлийг эрдэс, элс чулуунаас тусгай аргаар гаргаж авдаг байна. Тийм ч учраас Neoflam-ийн бүтээгдэхүүн төлөгдөхгүй, наалдуулахгүй байхаас гадна хурдан халдаг, хоолыг жигд болгодог, эрүүл мэндэд онцгой ээлтэй байж чаддаг юм. Neoflam брэнд Эйни сет. Хоол хийх дуртай хүн бүхэнд нууцхан мөрөөдөл байдаг. Хоол хийж байгаа тохон түлэгдэхгүй, наалтдаггүй бол, тагн дэвэрдэггүй бол, хурдан буцалж, хоол жигд болдог бол гэж хүсдэг нь нууцшээ. Тэгвэл таны хүсэл мөрөөдөл биш болсон гэдгийг дуулгаж байна. Таны мөрөөдлийг бодит болгох Neoflam брэндийн Эйни сет TV5 Home Shopping-д ирээд байна. Та шинэ тоогоо авахар төлөвлөж байгаа бол найзыгаа бэлэг хайж оол Эйни сетийг сонгоорой. Эйни сетэд 3 чихрэг тоогоо багтана. Хамгийн том тоогоо нь 28 см-ийн диаметртэй 2.4 литрийн багтаамжтай. Харин дундх нь 24 см-ийн диаметртэй 1.8 литрийн багтаамжтай. Хамгийн жижиг тоогоо нь 20 см-ийн диаметртэй 1.4 литрийн багтаамжтай. Энэхүү Эйни сет нь 3-аас 5 амбултай айлт нэн тохиромжтой. Та бүх төрлийн 1-р болон 2-р хоолыг хийж болно. Одоо танд бусад бүтээгдэхүүнтэй харьцуулах давуу талуудыг дуулгая. Ямар ч хоолыг хийхэд төлөгдөхгүй, наалдахгүй. Өөрөөр хэлбэл алмаз, керамикны орцтой гадаргуунд тосгүйгээр хоол хийхэд хоолыг төлж наалдуулахгүй. Та өндөг шарахтаач тосгүйгээр шарж болно гэд боддоо. Энэ бол гайхамшиг. Мөн тагнт дэвэрдэггүй. Та бүх төрлийн 1-р хоол хийж байхдаа тахихийн хөндлөн ташуу тавих шаардлагагүйгээр санаа амар байж болно. Мөн хөндлөн уур гаргагчтай байгааг та харж байна. Энэ нь уур шууд ихт нүүр лө гарахгүй түлхгүй байх асуудлыг шийдсэн юм. Бариул нь их биетийн холбоотой байгаа нь эдгэний явцад бариул, салах, бохирдол орохгүй байх боломжийг бүрдүүлнэ. Мөн тогооны хажуу хэсэг болон доод хэсэг нь чигд учраас хоол нэгэн чигт хурдан бэлэн болох боломжтой. Сайхан хоолны дараагаар цэвэрлэхэд ч амархан. Усаар зайлаад эсвэл цаасаар арчхад болно. Энгийн тоготой харьцуулахгүй давуу талтай байгааг та мэдэж авлаа. Амттай эрүүл цайхан хоол бүрийг Neoflam-аас мэдрээрэй. Монгол дахь албан ёсны борлуулагч TV5 Home Shopping захиалгын утас 7179999. Одоо танд Neoflam брэндийн Митра хайруулын тавгын сетийг танилцуулж байна. Хэрэв гэрийн танд хайруулын тавыг хуучирч муудсан бол та шинэ хэрэглээг Neoflam-аар сонгорой. Дундаа нэг тагтай гоё шиг хайруулын тавгын сет байгаа. Хитэн ч ампултэй гэр бүлд тохиромжтой. Хайруулын тавг тус бүрийн тойргийн хэмжээ 28 см. Нэг нь хүнхээр, харин нөгөө нь хавтгай учраас энэ сеттэй байхад бүх төрлийн хоол хүнсийг шаарж болохоос гадна 2-р хоолж хийж болно. Бариул нь халдаггүй, гарнаас халдарч гулгахгүй байгаар хийгцээ. Мөн удаан хэрэглээний явцад ч бариул салах, бохирдол орох асуудал гарахгүй юм. Загварын хувьд содон байгаа нь таны галын өрөөнд үзэмжтэй байх болно. Төлөгдөхгүй, наалдахгүй байхын нэг давуу тал нь эрүүл мэндэд тустай гэдгийг дахин сануулъя. Та ямар ч тос хэрэглэхгүй байх боломжтой. Хэрэглэсний дараагаар угаац цэвэрлэхэд хялбар. Учир нь тусгай гадаргуун хоолыг түлж наалдуулахгүй учраас усаар зайлах, эсвэл цаасаар арчхад хангалттай. Араа нэвшүүлс алсгаруулам зог бүрийг Neoflam-аас. Монгол дахь албан ёсны борлуулагч TV5 Home Shopping 7179999 дугаард холбогдож захиалгаа тэмдэглүүлээрэй.
Солонгосын алдарт Neoflam бренд Монголд ирснийг дуулгаж байна. Энэ бол Neoflam брендийн хариулын таваг. Энгийн нэг биш, таны хэрэглээнд төгс нээх бүтээгдэхүүн. Хоёр ширхэг хариулын таваг тус тусдаа тагтай. Хариулын тавагны доод хэсэг нь барцгар учраас индукцийн плетгэнээр ажиллана. 24 болон 28 см диаметртэй цэнхэр улбар шар өнгөтэй. Хамгийн чухал давуу тал бол төлөгдөхгүй, наалдахгүй байх чанар юм. 5 дахвар керамик давхаргын тусламжтайгаар таны хоол огт төлөгдөхгүй, бас наалдахгүй. Та тос хэрэглэхгүй байж ч болох юм. Магадгүй та тосноос татгалздаг бол Neoflam-ийн хариулын таваг танд тослох болно. Бариул нь халтдаггүй, халтрахгүй. Та төмөр угаагч, хусуур хэрэглэхгүй бол Neoflam үргэлж таны галын өрөөнд төлөхгүй, наалдуулахгүй чанарыг хадгалсаар байх болно. Дээд зэргийн бат бүх хөнгөн аюулгүй. Цэвэрлэхэд хялбар Neoflam брендинг Тилисет 219 сая төгрөгөөр TV5 Home Shopping-д худалдаалагдж байна.